Өнөөдөр жолоо ирдэг хүмүүс байна энд. Жолоо ирдэг хүмүүс те. Жолооч нар маань ирсэн байгаа ах. Тэгээд боломжтой яваарай те. Зас орчлоо бас. Ер нь чанга байна. Тэгээд ер нь Улаанбаатар жолоо ярих амар тэнэг байт юм а те. Явган хүн гүйц төрүүлээд идэв. Тэгээ хажуугаар нэг эмээ хурд хийгээ яваашаа. Тэг зогсолтонд орчихоор эвгүй ш те. Манайх нөө яармагт байдаг байхгүй юу? Яармгийн тэг зогсолт бол бас л ёо. Сүнс төртөл зогсон ш те. Тэг бүр шээс амар хүрээд манай яармгийнхын давсг нэг хөөрхий томорчт юм билээ яг нь. Нисэх мисгийнхэн бол ийм том давсгч жирэм те. Хөөрхий тийм. Манай яармгийнхан байна уу? Нэрсээр яг яармаг зүгтээ суудсан биш тэр. Нэрэ манай яармгийн жолооч нар бол машинда заавал нэг ундааны савтай. Ундааны сам хаяхгүй шүү дээ, юу ч болоо илээ те. Эмэгтэй хоослоод буцаага дүүргээ шааш. Тэ. Эмэгтэй жолооч нар бүр варени шилтэй гэж байгаа шүү те. Амсран том байхгүй цацраад байдаг юм энэ. Алюминий хөнө багрны шилээ аваад ирээ. Шээс өрчлөө энэ. Хөөе бас өрчлөө энэ. Шууд хоош шилжүүлж энэ тэр те. Ашгүй том амсартай байлоо. Тэгээд таглагин энэ. Йоо, машин дотор би засах хүн тэнэг юм бэлээ манайхаа. Би бас үдсэн. Аа. Тэгээ нэг бас аз болж бас яг ингээд нэг тэг зогсолтон дуу тэгээ машинаа орхио явж болохгүй тий. Тэгээд ингээд нэг юм жоохон хөдлөөд идэг аахгүй тэг зогсолт чинь тий. Нэг жоохон мөлхөөд нэг хаяа явчих болохгүй тий. Аз болж бас нэг ундааны сав байсан л та жижигэн ундаа тий. Тэгээ нөхөн бас ямар жижиг юм бэ том бовонд. Аашаа явах гэдэг за. Арай хотлоо шаашлаа та тэгээ. Гэтэ айгүй хурдан дүүрчт юм билээ те нэрээ дүүрдэг гэсэн. Яг хурдан дүүр хөө гэд юуг халиад газ 2 3 шаад. 3 том балгаал буцаагаал залгаж байгаа. Бас миний юм гээл те бас өөрийгөө тайвшруулаад. Шээс зогсохгүй нэгэнт эхэлсэн шээс зогсохгүй газ 2 балгахгүй бол гэж. Тэгээ шууд халан малан буураад бас айгүй үр дүнтэй юм байлээ шүү бас. Бага хахад бас шээсээр хэмжилчдэг бас те. Ой зөлөг гэж нэрээ. Гэтэ эвгүй юм байл яг ингээд төвлөрсөн ийшээгээ ингээд шахаа байжсэн чинь ингээд уртлын жолооч жоохон урагшлаа те. Хойдлын жолооч тэгэхээр ингээд яг яагаад сигналдаад идэв юм те. Тэг зогсолт ч те. Нэг хол явахгүй шүү дээ. Жоохон нэг 3 метрийн зай гарангууд хойноос сигналдаа би хармаар байна энэ гэл. Айгүй хэцүү те. Хүн шээж ах чаа. Гэтэ нэг жоохон зай гарангууд нэг хажуудлын игнэний аква санаархаж энэ төр те. Энэ аква нар ягаад тийм өлөн байд юм бэ? Тэ? Би бас нэг аква барьж үзсэн. Гэхдээ угаасаа өлөн болохоос өөр аргагүй юм билээ. Бүх нөхсөө боломжтой харагдаад байт юм лээ. Зүгээр ийшээж орчмоор оо гэдэг зөв нэг галзуу уулган шиг шааж байгаа юм чинь. Тэ? Хаан ч хамаагүй тавьчин тэ. Ерөөсөө аква бол гоё юм бэл. Гэтэ хэцүү. Яг ингээ бийцэж байгаа тооны сигналдад амар ингээ сандраад. Яг зам руугаа л анхаарч байгаа юм л та тэгэл тий. Тэгээ зам руугаа анхаарахаар ингэ шууд гуйлгаа шиг эхэлчих өө гэх тий зүгээр ингэ доошоогоо зүгээр л сайхан халуун өргөө явчих. Аваар хийжснээс тэгээ гуйлгаа шээсэн дэрэлтэй. Уртлынхаа машиныг мөрөгчөөл тий. Жолооч нь гарч ирсэн чинь нэг би бовоо гаргацсан суучдаг. Яар сандар цахилгаанаа татгаж байгаа бовооныхаа хэрсэг шааж магаад. Яа. Яа. Эвгүй шүү дээ. Гэтэ нэг юм аваар зүгээр ингээд нэг шүргэлцээд ингээд нэг юм игнэ хаага зогсож байгаа жолооч нарыг харахаар амар уур үрдэг те. Яваад өгөлтэй байсан. Вьетнам дээр наач нэг 100 кал биш те. Тэр те. Гэтэ яг өөртөө ингээд яг ингээд мөргөлдөхөр бас хэцүү юм билээ те. Та нар үзсэн үү? Би бол нэг юм өөд ингээд мөргүүлсэн байхгүй. Яармгийн зам дээр те хоёр игнэ хаага иччих байхгүй. Тэгэл ингээл гараал зогсон чи хажуугаар комедигийн бата. Таньж байна те. Тийм тийм навшин байдалтай байж байгаа чи. Тэгээ нөгөө энэ жолооч энэ машины даатгал гэдэг юм чи бас ингээл амар өндөр даатгал авдаг те. Гэтэ даатгал үнэн хот юм билээ те. Та нар тэр юм үзсэн үү? Даатгал руугаа ингээл яриад яваад аа тэгээ бити хөдлөөрэй гээл те. Тэгвэл жолооч нар сигналдаал хажуугаар дарамтлаа л те. Цагдаа нар та яв хөдөл гээл те. Тэгээ даатгал нь бити хөдөл гээл. Үнэн ядаргаатай те. Даатгал гэхдээ үнэхээр новшин юм байлээ те. А яг хэнийх нь буруу юм ингээл те. А энэ хүний буруу гэж чи. Өө тийм үү гэж те. Өөрөөсөө яг тэгвэл наад хүний чинь даатгал хариуцсан гэж те. Үнэхээр новшин юм байлээ те. Тэгээ тэрийгээ бас яг Үнэн худлын тогтоолго нь, үнэлүүлэн тий. Замын цагтаа тэр очоо ойчрлоо, баахан хүмүүс ингэ тийм цагдаагийн үүд ойчрлоо тий. Хэдэн ч хэр удаан ч ойчрлох гэдэг юм шиг. За, хамаг асуудлаа ярьчлаа. Даатгал бол үнэн scam юм байл шүү манайхаа. За, тэгээ өнөөдөр бас жолооч нар ирсэн бол тэгээ манайхаа боломжтой барай яваарай тий. Бас ууж муусан бол тэгээ дэвтэйхэн баригдахгүй шиг барай авчаарай гэж шахах. За, дагасан. Тэгээ яг жолооч дуудаарай тий, манайхан тэгэхгүй бол бас эвгүй шүү дээ. Одоо чи бүр гэмт хэрэг болно гэдэг тэгж л шүү дээ. Согтуу жолоож байгаа баригдвал би бас жолоож байгаа баригдчихсэн маа, тэгээ эрхэн асуулаа тий. Нэг жил нэлийн бас айдастай машин барьсан тэгээд. Тэгээ эрхэн асуулчаар яг жолооч нар амар дөрмөө биелүүлээд эхэлдэг. Яг зөв яваал хамаг тохиогоо өгөөл тэ, хоёр гараа өрүүлэн дээрээ. Амар гоё соёлтой тэ. Яг нөгөө жолооны курсын номон дээр байдаг жолооч яаж. Бүх явган хүнийг та ор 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 гэж шагаад. Хаа хол байсныг имээг ор ор гэж нөгөө имээ нь халтарч унж мунаа. Тэрийн замын цаг дараа наадха зогсоо гэж. Хитрхи зөв амьдраад байна. Хитрхи цэмбигээд байна те. Хажуугаар зөөр нэг уцаараа ярьж байгаа жолооч хаа. Энэ гим зэмгүй эрг явж байна те. Арыг торгуулаад төлцсөн байгаа энэ гэдэг. Тэр нь жоохон нахаалны явцсан зүгээр юм бил шүү манайхан те. Хитрхи цэмбигнээд байвал баригдчихсан юм билээ те. Тэг эрхэн асуулцсан бас хэцүү байсан. Тэгээд одоо бол сэргэцсэн шүү, энэ цагдаа байгаа бол манайхан. Тэгээ сэргэцсэн шүү. Гэхдээ яг цагдаагаа сайхан айдас алга болдгоо юм билээ. Яг ингэ далчаад байдсан. Яг ингээд манай бэги хэлжсэн байхгүй. Замын цагтаа золбоо нохоо хоёрын нүд рүү битгий хар гэдэг. Юу ч асуугаагүй байх чи. Гинт тэгж хэлж билээ. Нэр ингээ харангуйч ялч үгээд ингээд далдангууд яг цагдаа нар мэдэрдэг наадгаа зогсоо гэдэг. Тий. Тэгэхээр ямар ч тийм амар тайван байдалгүй болдог тий. Тэгэхээр чанга. Тэгэхээр манайхан жолоочдуудаа яваарай тий, бас яг өөрийнхөө машинд бас согтуу явах ч бас гоё юм билээ шүү дээ тий, жолоочтой. Гоё саа дуу мууга чангалаа тий. Гоё юм билээ. Цагдаа магтаа үлээлгэж байгаа. Би бас үлээ тэр тий. Тий. Та яагаад байгаа юм гэж би бариул яах байснаа хараадах юм тэр тий. Ер нь дөрөв пив гардаг юм уу мó гэж. Тий. Тэг яг жолооч ингээд дуудаад хамтдаа ингээд явж байгаа яг замд ямар ч замын цагтай байхгүй болохоор яг нэг новшин санагддаг тий. Би бараг өөрөө шаачхал байсан байж тээ тэр тий. Гайгүй л байсан байж тээ тэр тий. Тэгэж болохгүй шүү манай жолооч дуудаа яваарэ тий.